За, сайн байцгаана уу та бүхэнд. Дуучин Бат-Эрдэнийн хонхны нүлмэс хэмээх дууны аян дээр хотын дуулал болгож cover дуугаар ая дууны цэнхэр адаг өргөн барья. Есөн дүүрэгт хуваагдсан нийслэл хот минь сүндрэлсэ. Ер нь мууг нь бус сайныг яагаад дуулаж болохгүй гэж улсын нийслэл Улаанбаатар налайж байна. Хөгжсөн ч юм шиг үгүй ч юм шиг хот минь гялалзнаа. Монгол улсын нийслэл хот минь ээ. Миний бидний амьдрах орчин юм даа. Эргээд бодоход итгэлийн хот Үрс хойчийн өлгий утаагаа шийдээгүй ч улс минь байж л байна. Нэг л хотын иргэдээ баярлалаа. Туулын эргийг хөвөөсөн байр байшин хаяалсан. Уулын энгэрийг бүрхсэн гэр хороолол хашаалсан. Түгжрэл ихтэй ч түмэн олон минь бужигнасан. Көсөн дэвжих мандан бадрах цаг нь ирэх байлгүй. Монгол улсын нийслэл хот минь ээ. Миний бидний амьдрах орчин юм дөө. Эргээд бодоход итгэлийн хот Үрс хойчийн өлгий утаагаа шийдээгүй ч улс минь байж л байна. Нэг л хотын иргэдээ баярлалаа. Баярлалаа та бүхэндээ. Таалагдсан бол like, share, subscribe хийгээрэй.